За өнөөдөр энэ үндэсний баялагын сангийн тухай хууль орж ирж байгаа энэ явцтай танилцахад бол бас концепцүүд бол энэ нэлээд хэдэн жил бас яг ямар болох нь тодорхойгүй байгаад байсан. Ингээ ороод ирж байна. Мэдээж хилцгэсэх гэж байна. Хилцэх нь бол мэдээж зүйтэй. Гэхдээ дүгнэлтээ нөгөө хийх юм нь одоо бид нар бол ямар ч сан баялагтай эзэн Монгол 2019 оны одоо ба хойч ирээдүйн үедээ өрөгөөж газрын баялагынхаа өрөгөөжийг зөв өгөө гэдэг энэ одоо философийг хэрэгжүүлэх арга замыг тодорхойлсон хууль орж ирж байна. Тэгээ гол юм нь хөгжлийн сан, хөрөмтлийн сан, тэгээд тэр юуны ирээдүйн өв сан гэдэг. Тэгээ энэ дэр гол юм яригдж байгаа юм энэ нөгөө хууль маань ингээ гарахад энэ эдийн засгийн байгууллагын санал дүгэлтэн чинь сангийн өрнгийн тогтвортой байдал гэдэг. Бид нэр 13 жилийн өмнө намайг одоо гишүүн байхад бид нэр тогтворжуулалтын сангийн тухай хуулийг батлаад мөрдсөн. Тэгээд дараа нь тэрийг одоо бас хуульд нь одоо янз бүрийн байдлаар одоо өөрчлөлт хийгээд элдв янзаар нэр өгөөд ингээд хөрөнгөний ашиглаад байсан гэсэн юм шүүмжил гарсан. Тэгэхээр одоо шинэ энэ хуулийн дээр харахад та хэд маа нэг ийм механизм анхаараагүй юу? Хуулийг одоо ингээд ердийн одоо зарчмаар ингээд хурдан өөрчлөлт өгдөг. Тэгэхээр бид нар дээр нэг сонгуулийн хуулийг 2011 онд илүү хийх үедээ нэг дийлэнх олонхын саналаар үү 3-2-ын саналаар энийг өөрчилж чинь гэж. Тэгэхээр үндэсний байлгын сангийн хууль бол маш чухал хууль болоод байгаа байхгүй яг одоо үндэсний хуулийн органик хуулийн шинжтэй. Тэгэхээр хуулийн тогтвортой байдлыг яаж хангах уу гэдэг асуудал дээр одоо механизм маань энэ дээр юу гэж харагдаж байна бас яг сайн харагдаж өгөхгүй. За хоёрдугаар гол юм бол ер нь юу юм л асуудал байна л да. Их усүр байна л да. Хуримтлын сан бол одоогийн хүмүүсд бол маш чухал анхаарал татсан асуудал. Эрүүл мэнд боловсрол одоо орон сууцны асуудал хангана гэж. Яг энэний их усүр бол дандаа төрийн эзэмшил ногдох ногдол ашиг гэсэн байгаа байхгүй. Яг одоо хүмүүс маань ихний одоо бид бол хоосон яриагүй энэ засаг энэ их урлын үед бол одоо ингээ яг өнөөдөр ихэд жишээлбэл 256 сая төгрөг 1072 хувьцаатай хүмүүст ингээ ногдол ашиг нь орж байна. Гэхдээ манай энэ төрийн өмчит компаниуд чинь ихэнх нь одоо ашиггүй ажилладаг. Цөө эдгээ одоо нөгөө толгой том компаниуд маань л ногдол ашиг авдаг. Тэгэхээр одоо энэ хуулийг чинь дагалдаад ер нь төрийн өмчит компаниуд ашигтай ажиллах шаардлагатай байна. Ашигтай ажиллаж ийж хоримтлын сан сая одоо хэдэх 3 компани одоо их усүртэй биш. Илүү одоо арвчж ийж тэгжиж иргэд эрүүл мэнд боловсрол тэр орон сууцныхаа асуудлыг шийдэх юм боломж гарцсан нэгтгэнэ. Тэгэхээр энэ дээр засгийн газар нэг хэсэг яриадээс одоо энэ төрийн болон орон нутгийн өмчт хуулийнхаа философийг өөрчлөх хэрэгтэй байна. Энэ бол энэ хөгжлийн сангийн одоо хөгжлийн хуулийн энэ баялагын сангийн хуулийн их чухал хэсэг байж. За нэг гол би асуух гээд байгаа юм маань нөгөө хөгжлийн банк байгаа юм. Энд дэр хөгжлийн сан гэж заачаад яг одоо хөгжлийн сан маань одоо ямар байх юм гэдэг талаар дурдаг байна. Ерөнхийдөө бол 3 яам л одоо удирдах нь ба штэ. Эдийн засгийн хөгжлийн яам, хөдөлмөр нийгмийн яам, галт яам, сангийн яам 3 удирдна. А өнгөрсөн он жилүүдийн бидний одоо их ярьсан юм бол засаглал муу байгаа тухай ярьсан. Энэ хойно их хурлын тогтоол дээр ерөнхий сайдд бол цаашдаа олон улсын засаглал сайн засаглалыг нэвтрүүлэх юм уу шаттай нэвтрүүлэх гэж заачиж. Тэр засаглалын асуудал чи хамгийн гол нь фейлдэт байгаа. Тэгэхээр одоо ямар ч нэг хэсэгтээ 3 яам удирдаад явах нь ба шүү дээ. Тэгэхээр нөгөө улс төр нөгөө их хурл засгийн газар тухайн үеийн уур амьсгал ордог, өөрчлөлдөг. Тэгэхээр энэ асуудал дээр нөгөө хяналт тавих тухайн хуулийн дээр заасан гэж байна. Тэгэхээр яг энэ дээр бол одоо энэ хилцсний дараа их хурл бол ажиллах ажлын хэсэг бол энэ хяналтын механизм дээр анхаарах хэрэгтэй байна. Засаглаа бас ойлгомжтой тайлбарлахгүй бол хүмүүс чинь энийг одоо эргээл дахиад санг одоо захруулдаг. Тэгэхээр энэ хөгжлийн сан би асуух гэж байгаа Яма дахиад тодруулаа хэлгээд хөгжлийн сан хөгжлийн банк яаж үйлдэж байна вэ? Хөгжлийн банк татан буугдах юм уу? Хөгжлийн сангийн удирдлагыг одоо тэгээ хэрэгжүүлж байгаа эдийн засгийн хөгжлийн яам хөрөнгө оруулалтын энэ асуудал том төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлээд явах гэж байна уу? Эсвэл хөгжлийн сан хөгжлийн банк хоёрыг өөрөөр тооцсон юм яаж байгаа вэ? Хурал тогтоол гаргасан нэг өмнөх тогтоол байгаа шүү дээ. Тэр энэ дээр бас яаж ийн гэдэг юм. За, ихэ сайд тусламсраа хоёрт нэрлэнэ. За хөгжлийн банк бол татан буугдахгүй. А хөгжлийн банк бол Exim банкны хэлбэр рүү орж одоо ингээд зохион байгуулагдана гэсэн үг. За тэрний юу вэ гэхээр арилжааны банкудтай бол хөгжлийн банк өрсөлдөхгүй. Боёо жижиг зээлүүд бол болохгүй. Хоёрдугаар доллар Монгол улсад оруулж ирж байгаа экспортыг дэмжсэн зээлийг л гаргана гэсэн үг. Нэг үгээр хэлбэл Монгол улсын газар нутг дээр магадгүй одоо манай зарим компаниуд Узбекистанд ч юм уу за ингээд кредит ч юм уу бас ингээд ажиллаж байгаа чинь л одоо ингээд томоохон аж ахуй нэ гэж байна. За тэр нь үл яг хөөр тэнцэнэс өөрөө манай валютыг дэмжиж байгаа. А тэрэнд төрүүлж хөгжлийн банк зээл олгох энэ загвар руу явна гэсэн.
За хөгжлийн санд хоримтлал үүсэж байгаа асуудал бол төсөвтэй яг адилхан их хурлаар батлагдана. Гэхдээ төсөв шиг олон хуваахгүй л гэсэн үг. Орлого давуул. Тэгэхээр яг гэхдээ парламентын гишүүд бид бүгдээрээ төсөв ашигтай байлгах, төсөв алдагдалгүй байхын төлөө хичээн ирмэлцэх ийм одоо сэтэл бас энэ хуулиар ингээд бий болж байна. Би нэг үржүүлэхийн хурд гэж яриад байгаа маань тэр төсөв ашигтай ажиллах тусам бид нар томоохон асуудлуудаа том дүнгээр шийдвэрлэх ийм одоо боломж гарна гэсэн үг. За тэр нь өөрөө бүгдийг санхүүжүүлэх биш. Санхүүжүүлэх зүйлийн эхлэл фонд бас байх боломжтой гэсэн үг. Хөгжлийн банкар дамжиж гарч болно. За тэрийг бас одоо шууд байдлаар магадгүй баталгааны хэлбэрээр ч юм уу бас ингэж ашиглаад явчих бол боломжтой. За хөгжлөлтөй холбоотой асуудал. За би түрүү бас хариулж ирсэн зүйл дээр бас асуулт давтж байна. Өмч хувьчлал. Өмч хувьчлал зөв. Төрийн өмчийг хувьчилжүүлэх нь. Гэхдээ зөв хийвэл зөв, буруу хийвэл буруу. Шатгууныхаа бүх компаниудыг ингэж хувьчилсан бас их зүв байсан уугүй юу? Роснефт гээд нэг л компаниас авдаг мөртлөө энд ч хурцрээд хэдэн компантаа ингээд асуудал болдог. За тэгэл нэг улс төрийн үйл явдал болохоор л бензин тасардаг. Энэ зөв үү буруу юу? Таван толгой компаниг ер нь тун хувьчлангаа алдсан. Хэрвээ хувьчлагдсан байсан бол одоо энэ зүгээр энэ дүнг бодоход 9.6 их найд төгрөгийн орлого олж байгаа. 3.5 их найд нь цэвэр ашиг. Энэ мөнгө бүртгэлгүйгээр улс төр рүү оруулах яах вэ? Тийм учраас энэ хуулийн дээр стратегийн орд эзэмшигч компаниуд улс төр санхүүжүүлэхийг хориглож байгаа. Энэ явандаа ер нь бол ингээд дийлдэхгүй болоод нөгөө баялгийн хараал гэдэг зүйл бол яг энэ. Нөгөө хар тамхины мафудаа дийлдэхэ болчдөг зүйл чинь ер нь бол энэ шүү дээ. Тэгээд би баялаг ашиглаж байгаа компаниуд даруухан байх ёстой, хүндэтгэлтэй хамтах ёстой, ил тод байх ёстой гэдэг нь тэр. Өмч хөвчлөлтөөр 30% татвар оруулж ирж байгаа. Энэ ч гэсэн үнэтэй холбоотой асуудал. Тэгээд ингээд явхаар яах вэ гэхээр эдийн засаг аяндаа ирүүл чинь энэ нь өөрөө эдийн засаг За 13 цаг болсон байна. Чуулганыг 14 цаг хүртэл засварлуулъя. 14 цагаас хүртэл засварлуулъя.